Уургач буугуулж эмнэг бүлгүүлэлтийн 2015 оны усын аварга шалгаруулах тэмцээний 8 дугаар сарын 5-6-ны өдрүүдэд манай аймгийн Түргэн сумын нутаг хэргэнд байрлах онцгийн тасархай жуулчны баазад зохион байгуулалтаар болсон билээ. Монгол нутагт олон мянган жилийн турш хүн адуу хоёр харилцан шүтэлцээтэй амьдарч аж төрөх ялдамд монголчуудын дотор адууг эрхлэх өвөрмөц соёл бүрэлдэхүүн тогтож өдгөө хүртэл уламжлалт нь хадгалагдаж иржээ. Адууг уургалах буугуулдах эмнэг хангал бүлгүүлэх сонгод хэлбэрээр төдөвшөж Монгол төгсаатны цэнгэлийн соёлын салшгүй нэг хэсэг түлжсэн байна. Монголын олон нийтийн нэлээд хэсэг ялангуяа залуу үеийн мал аж ахуйгаас хөндөрөх, түүний соёл мартагнах хандлага илэрхий үзэгдэх болсон нөхцөлд адууг уургалах, бугуйлдах, эмнэг хангал бугуйлдах, хазар ногт имэл түүний хэрэгсэл уург бугуйлаа битэх зэргийг уралдаан тэмцээний төрөлд оруулсан Сум аймаг хот улсын аврах шалгуурал тэмцээний зохион байгуулалт явуулах шийдвэрийг батлан хамгаалах туслах нийгэмлэгийн төв зөвлөл анх санаачлан гаргаж анхны тэмцээнийг Булган аймгийн Мох цомд 1989 онд хийсэн юм а. Батлан хамгаалах туслах нийгэмлэгийн аймаг хотын зөвлөл сумдын аварга аймгийнхаа аварга шалгаруулах тэмцээний явуулж түүнээсээ шалгарсан уургач бугуйлч эмнэг бүлгүүлэлтийн тамирчид 1989 оноос жил бүр усын аварга шалгаруулах тэмцээнд оролцож байна. Тэгвэл Улаангом сумын Огцом гих газар уран бугуйлч уургачдын аймгийн аварга шалгаруулах тэмцээн энэ сарын 20-нд амжилттай зохион байгуулагдлаа. Энэхүү тэмцээнд 18 багийн 54 баг тамирчид өрсөлдсөнөөс Өлгөс сумын баг тамирчид тэргүүл шилжээ явах цавны эзэн болсон бол Давс сумын баг тамирчид болон батлан хамгаалах туслах нийгэмлэгийн тамирчид удаасан байна. За өнөөдөр аймгийн аварга шалгуулах хөрн уург бүгд эмнэлэг сургалтын аварга шалгуулах тэмцээн амжилттай сайн болж өнгөрлөө. За энд Өлгий сүм 1 дугаараар, Багаараа Өлгий сүм 1 дугаараар. Тамирчид бол итгэцлээ сайн уралцсан. Гэхдээ цаашдаа анхаарах бол ер нь яг адуунаас жан хөндөрсөн тал байна. Энийг ер нь нийт уралцж байгаа уралцагчид тамирчид анхаарах зүйтэй. Тэгэхээр цааш энэ жил болгон явагдсан аймгийн аваргын тэмцээн бол сумын Монгол элчүүд энэ аварга шалгаруулах тэмцээнд ер нь залуучуудыг өргөн уралцж байгаа зүйтэй юм уу гэж бодож байна. Ерэн хэдэн он 2000 онд энэ тэмцээн явагдаж байхад маш их сонирхолтой гоё бол их шалгуур өндөртэй болдгоо байсан. Одоо бол ер нь шал өөр байна. Яг энэ бол юу харагч чинь ихтэй зэрэг энэ тал жагсаж зогссон 110 машин боцгалтай болоотой баг. Малаасаа холдод техник рүү хэтэрхий орсон байна. Энийг одоо бас зогсааж ер нь залуучууд маань эмнэг морь хангал ч үндрийн ч тэмээ ч тийм ээ. Ер нь малда жоохон ойртож ажиллах болжээ. Өөрийнхөө хэрэглэх амьдралдаа ойртуулж энэ тав уушин малаа нь бас эдэлж сургаж унах нь хэрэгтэй юм даа. Яг энэ тэмцээн бол тэс юмас эхлээд жил болгон манай аймгийн бүх сүмдэд дамжаад шилж явах цом дагаад явна. Тэгээд одоо энэ тэмцээн бол тасрахгүй. Энэ тэмцээнийг тасралтгүй явуулсаар бол залуучууд одоо энэ үндэснийхээ одоо өөрийнхөө хэрэглэж өгдөөдсөн уламжилж ирсэн адуу тэмээ малаа ерэн ерэн ашиглах нөхцөл бас үүсчихэж та. Тэгээ одоо ингээд тэс юмд болон дахиад зүүн говь баруун түрүү ингээд цааш цааш дамжаа юм. За энд оролцсон байгаа. За одоо шилжиж явах цом гардуулах ёслол явагдах гэж байна. Оролц хүлцэрсэн. За шилжиж явах. Та бүхэнд өнөөдрийн амраа болгох. Өнөөдөр нэгдүгээрээ багийн дүнгээрээ нэгдүгээр байна. Энэ зэндэр бол хоёр хөдөлмө медальтай давсаад маш их баяртай байна. Өлгийн сумын. Тэгээ та бүхэнд та бүхэнд цом гардуулах ажилтнаа. Өлгийн сумын. За ингээд баг хамт олныг энхүү баярт хүрэлцэн ирсэн та бүхэнд Ус аймгийн 90 жилийн баярын мэндийг хүргээд энхүү хүрэлцээнд амжилттай уралцаж сум байна. Нэгдүгээр байранд орсон баяртай байна. Манай залуучууд ичтэй хүчтэй зоригтой байж энхүү баяр чижиг ух цумын эзэн боллоо. Та бүхэнд маш баярлалаа. За өнөөдөр ядуучны баярт орж энэ сүлгөл дүрэн бөгөөлч энэ баярт орж одоо амжилт гаргасан одоо маш баяртай. Багаараа хүлдгээр аваадсан нь баярт байна. За энэ дайрал дээр нь багаараа ингээд оролцоод нутгийнхаа юмнаас хоёр дугаар аваадсан баярлаа. Багаараа. За юу багаараа хоёр дугаар аваад орсон их өндөр сэтгэл баяртай байна. Тэгээ нутгийнхаа нэр гаргалаа. Ямар сайн сайн та хишээж орно орно гэж хэлж байна. За
Уран бугуштын тэмцээний шүүгчд хэлэхдээ 90-р онд зохион байгуулагдчих байсан тэмцээний оролцогчтой харьцуулахад энэ удаагийн оролцогчид мориос холцсон нь харагдаж байна гэсэн юм. Тэгэхээр Монгол монголоор үлдэхийн нэг нь үндсэн мал малчин хоёр харилцан шүтэлцээ яхарахгүй мөн морьтон нардын хүүхэд мордоор бахархан цэж дилдэх цаг учирч хоцрохтой хүрээд байна. Даяаршлын энэ 90-р онд морь малгүй бол монголчууд хин гэж танигдах юм бэ? Хэдийгээр улс орон хөгжиж байгаа ч бид нүүдэлч ард түмэн дэлхийн талыг эзэмшиж чадсан морьтон монголчууд энэ бол бидний бахархлаа. Бид өв уламжлал, ёс заншил, морио дээдлж амьдрах, сурчлах үүрэгт ард түмэн Монгол эрх хүн шандас морийнхаа нуруунд дээр идбэр ахвал самбаагаа гайхуулан үр хөвгтө үлгэр дуурайл болж Монгол ахуйгаа хадгална, хотлолноор ин хамглан амьдрах ёстой. Гэтэл өнөөдөр малчид морио моцглоор сольж байгаа нь Монгол ахгүй ёс заншил алдагдах төрөөд байна. 3-р дугаар байрыг эзэлсэн байна.